мэрэгчлээ хийсэн зүв санхвэ, заавал хариулж өгч туслаач ээ гэж байна. За, мэрэгчлээ хэрхэн зөв сонгох вэ? Мэрэгчлээ хэрхэн сонгох зөв сонгох вэ гэж битгий бүр өөрийгөө заваа. Яагаад ингэж байгаа вэ гэхэлээр одоо энэ ертөнцийн дэлхий маш хурдтай өгдөг. Би үдийг хүрэхийн тулд мэрэгчлээ би одоо 5 удаа сольсон. 5 удаа сольсон шалтгаан юу вэ гэхэлээр магадгүй миний сайбатер буюу санаатаагаар хойш цад хүчин зүйлс одоо ойрын сайхныг хүртэл хүчтэй байсан гэж болно. Тэрэндээ хөтлөгдөөд ингээд инж болохгүй байна. Дараагийн зүйл рүү явъя гэдэг ингээд би буруу алхамд хийсэн байж болно. Гэхдээ би буруу алхам алдаа болгоноос маш их зүйлийг сурч ирсэн. Тэгэхээр таны өмнө гайхалтай ирээдүй байгаа. Мэргэжлээ нэг мэргэжлийг сонгоод тэрүүгээрээ насан туршдаа явна гэдэг тэр зүйл одоо бүр огт өнгөрсөн. Энд залуучууд 11 сар дотор мэргэжлээ сольж байгаа. Мэдээлэл мэдлэгийн энэ 900 боловсрал хэрвээ жоохон англи хэлээ ингэж сурчих юм бол боловсрал олж авах, дэлхийн хэмжээний боловсрал олж авах маш амархан болчихсон. Мөс дөгөөд байгаа тэр төлбөрөөрөө онлайнаар одоо нэг курс арай ч юм уу, edX ч юм уу, тэндээс бакалаврын зэрэг, магистрийн зэрэг баг олоод авчиж болж байгаа байхгүй. Тэгээ Open University гэдэг байгаа, тэндээс ч гэсэндээ дэлхийн хэмжээний том том одоо Ivy League-ийн огш нарын заадаг тэр сургуульд сураад өнгөө сураад тэгээ диплом олоод авчиж болох нь шүү дээ. Диплом олё гэж бодож байгаа бол яг нь диплом олж авах нь чухал, дараа дараагийн гарц авчиж ирнэ. Тэгээ би танд нэг зүйлийг хэлэхэд дэлхий ингэж асар хурцтай өөрчлөгдөж байгаа учраас таны та анхны сонгосон мэрэгжлээ өөрчилж таарна. Тэрүүгээрээ та удаан хугацаанд явахгүй. Яагаад би ингэж бүр их бодтой хэлж байна гэхлээр их сургуулаас сурсан мэдлэг 3 жилийн дотор тэр чигээрээ хэрэггүй болдог. Одоо бүр хурцтай өгчөөд 1 жилийн дотор баг хэрэггүй болж магадгүй. Мэдээлэл мэдлэг чинь бүр юм асар хурцтай өгчөж байгаа байхгүй. Тэгэхээр таны ээж аав чинь ч юм уу мэрэгчлээ зөв сонго гэж хэлээд байгаа гэж магадгүй. Гэтэ би танд дуудлага жоохон сонсох гээд үз гэж хэлмээр байна. Тэгэхээр манай одоо карьерийн хөтөлбөр том том одоо ирээдүйн том том алдаануудаас чинь таныг хамгаална. Хоёрдугаард гэх юм бол та хинбэ гэдэг чинь таны карьер ямар байх вэ гэдэг зүйл чинь. Тэгэхээр би энэ карьерийн залуу хүмүүстэй ажиллах гэдэг шалтгаан гэхэл би өөртөө энэ ажлаа сурах гэдэг. Өөрийнхөө дээр сэтгэл зүйн хүчин зүйлсүүдийг хойш татаж хүчин зүйлсүүдийг ойлгоод тархиа тасгалжуулаад дотоод хинбэгээ маш сайн олоод авчих юм бол тэр мэрэгжлийг сонгох, өөрийгөө сонсох зөв сонголтыг хасар амрахан болно. Яагаад гэвэл тэгэд яагаад хүн шийдвэр яагаад гаргаж чадахгүй байгаа даа гэхээр дотоод ертөнцтэйгөө ойлгож өөрийгөө хинбэ гэдгийг мэдхгүй байгаатай холбоотой байхгүй. Энэ зөв юм шиг, тэр зөв юм шиг ингээд гадаа зүйл хөтлөгдөөд ингээд салхин хийсэн хамхуур шиг яваад байгаа юм шигтэй. Тэр нь ерөөсөө удирдах төвшинч дээр ерөөсөө ээж аавын хувьч дээр хэн болгоны хувь шийдвэр гаргаж чадахгүй байгаа шалтгаан нь өөрийгөө таньдаг байгаатай холбоотой. Өөрийгөө ойлгоогүй байгаатай холбоотой. Ингээд энэ 3 сарын хөтөлбөрөөр та өөрийгөө маш сайн таньж авна. Өөрийгөө таньд авсан хүн чинь энэ зөв юм уу, буруу юм уу гэдгийг өөр дөрөө мэдээд авчих нь шүү дээ. Тэгээд за яг хөө буруу сонголт хийчлээ гэж бодъё. Буруу сонголт хийсэн ч гэсэндээ тэр дундаас алдаа гаргасан ч гэсэн тэр дунаас яаж хэрхэн хурдан босч гарч ирэх үү, яаж хэрхэн ирээдүгөө чиглүүлэх үү гэдэг тэр суур, нөгөө байшингийн суурь чинь хүчтэй тавьж өгөх гэдэг байхгүй. Тэгэхээр би суураа зөв тав боё, өөртөөгөө ажиллачих. Тэгээд мэрэгчлээ аль хэдийн сонгосон бол тэр мэрэгчлэрээ сонгоц явчих. Тэгээд явж явах явцдаа өөр дээрээ ажил гэж хэлмээр байна. Тэгээд би хинбэ гэдэг чинь таны карьер яаж хувьсаж өөрчлөгдөх вэ гэдгийг тодорхойлчихно. Энэ дэлхийн бүх зүйл хувьсан өөрчлөгдөж байгаа. Та ч гэсэн хувьсан өөрчлөгдөж байгаа. Ингээд хувьсан өөрчлөгдөхийн хэрээр таны сонголтууд буюу таны ажил, мэргэжил, карьерүүд, амьдрал дээр хийж байгаа бүх сонголтууд өөрчлөгдөж явчихна. Тэгээд сонголтоороо хүн ирээдүйн хувь заяагаа бий болгодог. Тэгэхээр хувь зааны хувьд болохоор ярих юм бол тэгээ нэг сансан болгон сэтгэлчлэн бүтнэ гэдэг ааш тий. Өөр дөрөө ажиллаж байгаа хүмүүс бол тэ сансан болгон сэтгэлчлэн бүтдэг тийм болно. Эний цаана тэр нэг квантум физикийн хууль, энергийн хууль гэдэр гээд явж байгаа. Өөр дөрөө ажиллаж байгаа хүний сансан болгон сэтгэлчлэн бүтэж эхэлдэг. Би ингээд зөндөө айгүй хэрэгтэй юмнууд ингээд Facebook хуудасаараа ингээд Монголд хэрэгтэй юм хиймээр ингээд яриад байгаа. Гэтэл намайг үздэг хүмүүс айгүй цөөхөн байгаад байна. Уг нь би энэ
шин шинжлэгийн төвшөнд үүш дандаа суур шалтгааны төвшөнд хамгийн чухал юм яриад хамгийн сүүлийн үеийн тэр мундаг хүмүүсээс сураад ингэ яриад байгаа хэрэг нэ би ерөөсөө намайг үздэг энэ мэдлэг хэрэгтэй хүмүүс айгүй цөөхөн байгаад байна байсаа. Хоёулаа олон нийтэд хүр тэр нөгөө нэг сайт майтууд дээр одоо ярьцлага өгд юм уу тийм юм хийя гэж хэлжсэн байхгүй. Тэгээ би бодоод орхицсан. Тэгсэн чинь нэг өдөр намайг подкастэд урийг хүн ураад юу гэнэж мэдэхгүй яваад орсон чинь одоо нөгөө 40 гаруй мянган хүн 2 7 оны дотор үзээ. Тэгээ та бүхэн бодоо бүр подкастыг үзээд орж ирсэн болоо гэж бодож байна. Ороод ирчих чаахгүй. Тэгэхээр би дотроо за ямар ч хэсэн хийж байгаа ажлаа хүнд өргөхийн тулд одоо энэ олон нийтийн сүлжээ, олон нийтийн хүлэн зөвшөөрөгдсөн сайтууд дээр би ярьцлага өгөх юм уу ингээх хэрэгтэй юм байна. Тэгээ энийг хийдэ гэд бодоод л орчихсан байна шүү дээ. Тэгсэн чинь өөрөө хаагаагүй байхад нөгөө хүн над руу хандаад танаас ярьцлага авъя гэд ингээд ороод ирсэн ч үгүй тэ. Тэгэхээр энэ мэтлэн таны хийж байгаа хүссэн болгон сансан болгон ч сэтгэлчлэн бүтэх боломжтой. Үнэхээр боломжтой. Гэхдээ өөр дээрээ ажиллах